За ямар ч байсан энэ эрүүгийн хэрэг хянаж шийдвэрлэх тухай хуулийн төсөл 2017 оны 2 сарын 7-ны өдөр засгийн газраас өргөн баригдсан байгаа. Дахин өргөн баригдсан гэж хэлж болно. Өмнөх улсын хурал засгийн газрын үед энэ хуулийн төслийг олон сар хэлэлцэж байж нэг ном горимд нь оруулсан юм а. Хуулийн гол концепцийн өөрчлөлт бол урдчилсан хилцүүлэх шүүхийн шат руу шилжихээс өмнө шүүх рүү шилжихээс өмнө урдчилсан хилцүүлэх хийдэг шүүхтэр яг ямар нотлох баримтуудыг нотлох баримтын хүчтэй гэж үзэх үү? Ямар нотлох баримтыг нотлох баримтын хүчгүй гэж үзэх үү? Хэргийн оролцогч болон яг бод шүүх хурал дээр хэргийн оролцогч талууд нь хин хин байх уу? Энийг оролцуулах уу, оролцуулахгүй байх уу гэд урдчилсан хилцүүлгээр шүүх хуралдааны бэлтгэл ажлыг хангадаг байхаар тусгаж өгсөн, урьдчилсан хуралдааныг заавал хийдэг байх концепцийг оруулж өгсөн боловч одоо бол талуудын хүсэлтээр хийдэг болно гэж. Гимброгийн талаар мархахгүй байгаа тохиол урьдчилсан хилцүүлэх хийх шаардлагагүй гэдэг ийм зүйл орж ирлээ. Энийг одоо ахиц гэж үзэх үү? Ухралт гэж үзэх үү? Бисаа ойлгож өгөхгүй байна л да. Хүний эрхийг хангах талаасаа бол урьдчилсан хилцүүлэг бол маш чухал зүйл заалт гэж бид ойлгож оруулж өгсөн харамсалтай нь бас сонголттой болгочихлоо. Энэ дээр хариулт өгөөч гэж. За, хойшлуулах үйл ажиллагааны хүрээнд баримтчилдаг байсаа 72 цаг байсныг өгөн төслөөр 24 цаг байхаар багасгаж оруулж ирсэн юм байна. Тэгсэн ажлын хэсэг нэмээд 48 цаг болгоод оруулж иржээ. Энэ шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллага бусад мэрэгжлийн байгууллагуудаас судалгаа ирж байна. Хойшлуулахгүй үйл ажиллагааны хүрээнд баримтчлах хугацаа, баримтчлагдсан хүмүүсийн тоо, тэр баримтчлагдж байсан хүмүүсээс цааш нь ялагдагчаар татгдсан хүмүүсийн тоо гарахт бол их сонирхолтой статистик харагдаж байна л да. 2037 хүн 2015 онд баримтчласнаас 453 хүн л цаашаа ялагдагчаар татагдаж явсан байх. Маш бага хувь. Өөрөөр хэлбэл бусд хүмүүсийн үндсэндээ 3-4 хоног хоржоогоод зүгээр суллаад явуулчихсан гэсэн үг. 2014 оны статистик юм байна. Тэгэхээр энэ 24 цаг гэдэг энэ төслийг нь төслийнх нь хэлбрээр цааш нь явуулах болцоо боломж байгааг юм уу? За, мөрдөн байцаалтанд хэргийг буцаахгүй гэж шүүх хэргийг шүүх хуралдаанаа хийгээд хэрвээ одоо гимбрууган тогтоогдож байгаа бол хэрэгсэхгүй болгоно. Мөрдөн байцаалт нь шинээр буцаахгүй гэдэг концепцээр явж ирсэн байгаа. Гэтэл одоо шүүхээс мөрдөн байцаалтанд буцаадаг болох гор оруулж ирж байна. Энэ хүний эрх талаасаа дээрдсэн залтуу, дордсон залтуу гэдэгт би их эргэлзээтэй байгаа юм аа. Үндсэндээ өмнөх засгийн газрын үед, өмнөх улсын хурлын үед оруулж ирсэн концепцуудыг нэлээд эвдсэн байна. Суур концепцууд эвдгэсэн байна гэж би харж байна. Тэгээд энэ дээр нэг тайлбар өгөөч гэж хүсэж байна.